Таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 бүрийн даваагаас баасан гаргийн цаг мөчид радион 3 дугаар студиэс үрчитлээ мишээ их суурайтаагаар үдэ ачаар нэвтрүүлэг маань эрхэм сонсч тань шууд төрдөг. Яг Улаанбаатар хотод 11 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 1-р сарын 17-ны лав гаргийн үдэ ачаар нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Мөгийн гэрлээ за найруулагчаар ган болдын ангар нар ялж байгаа. Өдрөмдөрг Мөгийн. За өдрийн мэнд. Баярлаа. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Монголын хамгийн том зарын сайт Үнгүүцэг юм байна. За мөн гэр бүлэрээ эрүүл гоёмсогнуудаар гангарцгаая. Нүрийн ай эмнэлгийн хэрэгслийн одоо лицензтэй нүдний эмчилгээний аппарат хамтран ажиллаж байна. Баярлаа. За ингээд үдэ ачаар нэвтрүүлэг олон суугаар тань тохиолдсон хөгжилтэй явдлуудыг бид авахар болж байгаа. Тэ ер нь бол нөгөө хаашаа юугаа бичих юм бэ? Энэ хөгжилтэй явдлаа бичих юм бэ гэж асуугаад байдаг бол та магадгүй манай утас руу офисын утас руу залгаад хаашаа бичих вэ гэдээ асууж болно. За эсвэл манай радиогийн пэйж рүү тэр гар утасныхаа voice-ийн нэг юм voice message явуулдаг юм дуу хоолоогоор тэр нэг юм юуны микрофоны зурагтай. Тэрэн дээр нь дараад тэгээд өөрийнхөө юуг бичиж чадахгүй бичмээргүй байв. Шууд надад ийм тохиолдсон ингээд яриад тэгээд явуулчих. Тэрийг бид текст болгоо бичиж авчих. Одоо энэ түрүү чинь нэгдэг өдрийн нэвтрүүлгээр ингэж хэлснээс хойш над руу хувь чатаар айгүй чат ирсэн заяа. Тэгээ бүр ингэсэн. Нэрээ үнэхээр хүмүүс хаашаа яаж орж юу бичгээ мэддэггүй байсан юм бэ? Ингэж байгаа байхгүй юу? Би үдэ ачаарт яаж хөгжилтөд өгөө бичихөө гэхээр би ингээд линкийг шидэж байгаа байхгүй чатаар. Тэнгүүд тийшээ ингээд бүр join хийгээд ингээд орцсон байгаа. Ингээд орч. Тэгээд би одоо яах вэ гэхээр би та манай группт нэгдсэн байна гэж бичиж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь би тэгээ яаж бичих вүлээ? Хаана юу бичих вүлээ? Ингэж асууад байгаа байхгүй юу? Харин яарахгүй хэрвээ үнэхээр мэдэхгүй байгаа бол манай офс руу залгаад би түүхээ бичих гэсэн юм а яах вэ гэж заавар авч болно. За эсвэл дуу хоолойгоо бичээд тэгээд мессеж ирэлгээж нөгөө дуут мессеж ирэлгээчих болно. За хүүхдүүд TikTok-оор түүхээ бичиж явуулдаг. Харин тийм амар хөөрхөн TikTok-оор үздэг. Тий. За тэгэхээр манай аль цугаар түүхээ явуулж болох нь байна. За тэгээ бид нар нөгөө нэг уул нь бол яг ингээд бүгдээрээ ингээд их хэлээрээ сайхан зөв алдаагүй бичиж сурцгаая гэдэг соёлыг бас нэвтрүүлэх гээд крилэр бичсэнийг авнаа гэдэг байсан. Тэгээд латинаар бичиж болно гэдгсэн чинь бас жаахан маргаанд ихцэн хөөрхөө. Та нар крилэр бичтгээл баримтлаач тий. Энд чинь ингээд эн чинь бас айгу зөв бичиж сурмах хэрэгтэй байртай хүмүүс гээд. За тэгээ одоо яах вэ? Манай цэгийн өөрөө латинаар бичснээ ч гэсэн ингээд одоо крил рүү хөрвүүлж байгаа аахгүй юу? Хөрвүүл. Тэгэхээр нэлээд цаг зарцуулах уу гэвэл зарцуулна. Гэтэ одоо яах вэ? Тэгээд одоо авъя тийм ээ. Тий, яах вэ? Ямар ч юм ингээд авч лээ. Тэр хүмүүс одоо юу гэдгийг нэг удаа түүх бичмээр байдаг. Тэгтэл тэрнээсээ болоод зүгээр ингээд латинаар бичиж сурцсан хүн байв. Латинаар бичээл явуулчих. За эхэлэх үү. За ингээд ариун болор гэдэг бүсгүй. 2000 оны сүүлээр би анхны хүүгээ төрүүлэх гээд өвдөж байж билээ. Ээж маань охин минь хүн төрөхтөө үхээ цэгтгийн гэд ойлгуулсан. За би хизээ үхэх цэхгээ дотроо хүлээгээстэй. Үхэгсэхээ үзэх гэж байгаа хүн баргийн өвдөлтийг тоохгүй мангар бадрангу гинэ юм да. Ихвэр хэмч маань намайг үзлэгт орон дээр гаргаад түрүү үзэх савны амсар 4 хуруу нээлттэй байсан. Одоо үзнэ л гэж. Тэгж жагаад гараад ороод ирэхдээ 4 эрэхтэй 3 эмэгтэй баахан хүмүүс дагуулж орж ирсэн ээ. За дадлагын нөхөд энэ хүн өвдөлттэй. За савны амсар нь нээлт өгсөн байгаа. Нас тэд анхны төрөлт. 80 юм ярьж яснаа л юугүй олон хүний өмнө хормой сөхөөл хайдий. Миний ичин гэдэг таймгүй. Дотроо яана ямар тэнийг юм би эрэгтэй хүмүүс хүртэл байхад гэдэл гараараа хормойгоо доошлуулад эм зөхөөд хайчээ. Хөлөө нийлүүлээгээд хоёр өвдөгч ойрдохгүй өстой балаа ингээд бодож байтал эмч миний охин нэр нь юм билээ л гэж байна. Би дотор яана олон хүний өмнө хамаг байдгийг нь харуулад нэр асууж явахдаа яах вэ гэд нүрээ хийх газаргүй дууч гарсангүй. Нөгөө хэд нүдэн цавчихгүй хараалах. Сүүлдээ хормойгоо нүүрэн дээрээ тавиад дуршилтын туулаа болвоо би гэдэг хүн. Эмч баахан юм яриадлаа. Тэгснээ бэлигээ өмсөд үзнэ. Хүүе төрөх болжээ. Төрөх өрөөлүүл гэж. Би дотор ашхүүдээгээд бодсон ч үхээ цэххээ бас хүлээгээстэй л байсан. Төрөх өрөөлөө орлоо. Тэнд аймаар олон эмч совлогч нар урагшаа хаашаа гүүгээстэй уйлсан бахирсан баахан хүмүүс зодоо нүдэн цаашаа цустай бэлэгтэй хүнч байх шиг тухайн үедээ бол аим шиг кино шиг санагдаж байсан. Би бүр шок цаашаа дотроо энд л үхээс ихтийм байна гэж бодоостой. Намайг хаалгаар ороод хажуу тийш харсан орон дээр хөвтүүлээд би хаана хүн үхээс ихэж байгааг ажиглалаа. Миний өөдөөс нэг ор хүнтэй. Миний цааталд өөдөөдөөс харсан ор бас хүнтэй. Нэг хүн дээр нэг эмч нэг совлогчлаа байна. Миний цааталд байгаа хүний гар нь гимтэлтэйгээд нөхрийг нь дуудах юм боллоо. Хүн бүр дор бүрний ажилтаа ойрлох нь ойрлж загнах нь загнаж аргадах нь аргадаж эмч сувлагч нар тогон залгсан юм шиг л хордоо хөдлөх юм. Тэгтэл нэг өндөр ах нүүр дөрөв мишээсээр орж ирснээр царай сонирн болоод хоолоогоо хидэндээ заснаа. Манай их нар хаана байна гэвэл
Тэнд тэгээд хэлж өгөх зам сөхөтэй хүн алга бараг 2 юм уу 3 асуусан. Би тэр байна гэдэл хуруугаараа заалаа. Төрөх гээд хамаг юмаа дэлгэчээд өвдөж өгөх гэж бас хүнд юм зааж өгөхтөөгөө. Ахуу бас баярлаатайгаа байлаа хөөрхий. Зөөлөн алхаж хоёр тийшээ гайхаж хараад 2 юм уу 3 алхсан уу юу цог тусаад над руу хараад миний нүүр нь өмнөхөөсөө сониг өнгөтэй болж байснаа. Хоёр нүднийх нь хар нийлчүүгүймэр хачин болонготаал патгаал газар унц. Уул нь ахаад хит алхачвал их нэртэй хүрх байсан. Өөрөө дүргчээс хүний ухаан авч унахыг хараастай. Хаалгаар ороод хитгэн алхахаар миний л орны харалтаа унаж байгаа юм. Им цөвлөгч нар тоож байгаа шинж алах. Бүр харин ч тээрш ягаад хэн энэ л дутчихгин гэдэл бараг дээгүүр нь алхаад байгаа юм биш үү. Тэд над шиг завтай хав өрөө ажигсан хүн байгаагүй баха. Өвдөлт бол зөндөө байсан ч үхсэхээ хүлээсээр байгаад баатарлагаар төрчлөө би гэдэг хүн. Тэнд байсан бүх ээжүүд төрлөө. Харин нөгөө ах хүү босдгоо. 40 минут болоод ах гинэд хүндийж ирсэн. Би явлаа. Би явлаа гэж учиргүй гоцааг өснө. Шууд гараа авчихсан. Ихнээч асуугаагүй. Хайгаагүй гүн шоконд тултал орчоод гарсан бахаад гэж. Йоо ядаж нашаа тэр өнөрдүүлдэг байлгүй тэр нөхрийг бас гар гээд. Йоо ман би нөгөө охин дээр анхны төрөлт дээр гээд төржсэн чи нөгөө зөв дүлэлт буруу дүлэлт гэж байдаг. Зөв дүлэлт нь ингээд нүүрлүүгээ дүлээд байдаг. Буруу дүлэлт нь ингээд зөв дүлэлт нь болохоор нөгөө яг доошоо дүлэх ёстой шүү дээ тий. Тэгсэн чинь миний хажуудлын орны ухаалтц нөгөө буруу дүлэлтээс болоод нүүрлүүгээ дүлнэ гэж яаж тий. Гүй ингээд нүүр нь ингээд минчитлээ улаагаад ингээд нүүрлүгээ дээшээгээ дүлээд байдаг байхгүй. Нүрээрээ худлаагаасаа ийм гэдэг байхгүй. За уулнууд ингээд доошоо дүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь тэгээд хажуу талын яг ингээд зэрэгцэн орны ингээд хоёр төрөг орон дээр ингээд хөвцөн баа штэ. Тэгсэн чинь энэ талын үхэ ухаалтаад унш. Эмчнэр чинь ингээд сандралж гүйлдээд нөгөө намайг ингээд төрүүлж ирсэн эмчнэр хүртэл ийшээгээ гүйлдээд тэгээд бөө юм болоо тэгээд айгу хурдан ашгүй ухаа ороод тэгээд төрсөн тэгтээ ер нь айгу хитсүү яаж чаас. Намайг орох гэхээр би өгчээсэн ч орохгүй л гэсэн. Гүүг орохгүй л гэсэн. Тэгсэн чинь хүүгээ төрүүлээд хоёр дахь төрүүлтэн дээр манай хүн орж ирэл зураг мураг авна камерман юу солиороод байгаа үгүй гэ тэгээжсэн чи юу вэ? Төрхөө яг ингэ төрхөө орноо гараа ингэ харсан чи нэг өндөр намныг хоёр юм зогсож ийн эрэхтэй. Юу энэ юу хүн бэ гэсэн чи. За чи зүгээр дууга төрхөө л дадлага үйт хараа зогсож байгаа. Нөхрийг оруулахгүй байсан юу вэ? Хоёр эрэхтэй дадлага үйт харц зогсож наваа төрхий тэгээд амар юм аа. Амар. За, Юки гэдэг бүсгүйн хөгжлөд өгөн. 2000 оны ихээр бяцхан охиноо дагуулад захаар хисэж микроавтобусны голын судалсуулаа. Охин мэт хоёр гадуур их явсныг чилэхүү, ядрах үсэг хоёр зэрэгцээд алин мэдээд явж исэн чинь охин учиргүй алимныхаа голыг идээд байхаар нь хүмүүсээ санаа зовоод миний охин алимны гол идэж болохгүй муухай адийн хаачих гэсэн чинь заа гэд идэхийлчихлаа. Хэсэг нөгөө алимны голоо хаях гээд хайч чадахгүй байрж явснаа. Ээжээ тэгээд аавд хоёр яагаад дандаа алимны голыг нээдээд би яагаад идэж болтгүй гэж наас. Йоо дүш. Бас гартай. Нөгөө микроны голын судалсууж ясан хүмүүс хөөдөөс таг ширтээстэй. Хөхрөлтөд болдгоо. Миний нүүргэр данхтаасаа чангаар л улаасан баг. Ичиж үг шахаад хүрэх газартаа хүрч чаддгүй буусан штт. Юу ядрах цаашаа. Тэр үед яагаад өөрөө алимны гол иддэг байснаа ч мэддэггүй. Одоо бол алим бүрч идэх дургу болсон хүн байна оо гинэ. Стол тэгдэг байсан тий. Гэтэ аав нар бол бүр өргөдмөр та нар хальсын л иддэг ш. Альмаа ингээ хальстаад юм уурах үед хальсын л өгнө. Өөрөө хүүхдтэйгээ нөгөө альмаа уугаад идчих. Би ч тэр шүүгэр ус би ястаа хальс идэхгүй. Би хальс идэхгүй шүлгдэг гэсэн. Би үл чичирж байгаа л тэгээд ядахнаа би нэг юм за тоо хоёр дуудуур нөө би 4-ний 1-ийг нийтээ. Юм уураагаад ийм л байсан. Халиу отхоо гэдэг өсгөө. 2000 оны ихээр манай найз охин жолооны курс төгсөөд нэг удаагүй байж машин аваад гэд ярьж байна. За найз нь чамайг очиж авах гэж байна шүү. Одоо гэрээсээ гарлаа. Хувцас өмсөд бэлэн байжээ. Залангууд хурдан гарч ирээрээ чи удаа шүү гэдэл сүртэй клип. 12:30 гээл залгсан болохоор за удахгүй үз гэж бодоод хүлээгээд байлаа. Уул нь 3 дугаар хороолоос 1 дугаар хороолоор ихэд нэг 15 минут л болно үз. Тэр үед төгжрэлт гэж яах вэ? Байдгүй 14:30 боллоо. 12:30-д гараад 2 цаг болсон гэсэн. За арайчтэй ингэж удаад тахта яадаг вэ гэж бодоод залглаа. Уцаа авдаг. Сүүлдээ бүр санаа зовоод өөдөөс нь алхах юм билүү? Яах вэ гэж бодоод. За бас алхаад явж идэл зүрж ирээд эрхийн хооронд хаашаа алга болчих уу гэх юм болоо гэж бодоод. Дахиад жаахан хүлээе гэж бодоод. Байдгүй шүү.
За баллаа. Нэг л юм болж игээд санаа зовоод баг цагдаараа залгаж осол аваар болж юу яаж юу гэж асууя гэж бодоод. Ядж байхад уцаа юроос авахгүй. Тэгсэн чинь үсгэцг нь амар сексиж гисэн. Хөлс нь гоожоод хамаг будаг шунхан нарилчихсан. Нөгөө ганган гой хүн бүр хүн танихааргүй царайтай орж ирж байна. Би бүр айгаад хүүшээ яаваа зүгээрээ үгсэн. Зүгээрээ л гин. Хүү дуух юм байна уу? Хатаж өглөө гэл. Тэгээ юу болсон тухайга ярьж эхэлж байна. Машинаас агаал гэрээхээ гаднаас айгүй гангаа охин хөдлөөл нилээн дажгүй хурдан шавсан юм байна. Тэгэл явж байгаа Саппорогийн аюулгүй тойрогоор ороод тэгэл байхгүй. Тойрогоос гарч чадгүй. Айгаал тойрол өсөн гинэ. Хажуугаар нь уцсан дуграад, машиноо сигналдаад, тэгэхээр нь улмыг сандраад тойрогоос гарч чадахгүй. Хитэн ч цаг тойрсон юм байна. Нэг арс чи нэг цагт амар ууртай ирж гин гинэ. Чи одоо яах гээд байгаа юм бэ? Зам дээр тоглоод байгаа юм уу гэж гин. Үгүй ахаа би энэ бөөргийнээс гарч чадахгүй. Гарч чадахгүй шүү дээ. Үүлээ үзчихээр гэж. Ашгүй цагта хөдөлгөөн хааж өгөөд хөөх юм уу найзыг миний төв зам руу орох боломж олгоч гэд. Бүр үгээ хэлсэн. Өгсөн баасны аюулгүй тойрог юм байна штэ. Бензэрээ дуустал тойрлоо гэсэн. Одоо найз маань 20 жилийн дараа сайн жолооч болсон гинэ. Одоо тэгээ тэр Саппорогийн тойрог нь ч байхгүй болсон. Нэр амар байсан тий. Барьж чаддгүй юм дүүс. Үхлийн тойрог гэдэг эс тэр ч юм бүр амар. Йоо. Энэ яг ийм тохиолдолд урдлынхаа машиныг даггал хамгийн зөв арга байт юм да. Тэгтэл бас тэр урдлын машин төхөө гэж л хэлдэг төхөө өгөөл тэгээд хийж бас тэнэг зөрөгтэй өгөх байсан гэдэг. Баг тэгээд ах чиг нүдэ инэл явж ирчихсэн. Тэгин чичрээл тэгээд. Тэр тойлон бол харах марах түүж хамаагүй заяа. Йоо. За дараагийнх нь Санжа Б гэдэг залуу байна. За пост унших өдрийн мэндэ анхны пост амьдралдаа анх удаа өндрөөрөө дуудуулсан гинэ. Би 10 жилдээ би жижигхэн хүүхэд байлаа л да. Одоо ч нэг өндрөвшилтэй. Төгсөг ангид хотоос Суйсийн бүжгийн ангийн элсэлтийн шалгалт манай аймагт ирлээ. Би гэдэггүй анханасаа урлагийн хүн болно гэж сэтгэл шулуудчихсан. Тэгээ шалгалтандаа орж тэнцлээ. Тэгээ манай найзууд ирж гэж хэдэн хүнд нөхдүүд хамгийн түрүүнд их сургуульд орсон гэд тэмдэглэл гэлээ. Тэгээ мөнгө осгоод нэг ширхэг галуу үзүүт хоёр ширхэг үнэ том пив аваад аймгийнхаа хүн явдггүй сүнстэй гэгдэх хоёр давхар балгас руу орж нөгөө авсан зүйлээ нуглаа наймуулаа гэх ямар аргагүй юм бэ. За. Нөгөө авсан юмдаа халамдаг болоод байж байтал хөнгөрнө гэд явсан хоёр маань цагдаа гээл гүгээд ирлээ. Бүгдээрээ айд сандарсан юмнууд бут үсрээл хідэн тишээ зүгтлаа. Би пивл уусан болохоор согтолт баг. Тэгээд суграа гэх хил муутай найзтайгаа овоосон шорооны ард нуугдлаа. Энэ нөхөр нилээн согтолттой. Тэгсэн нөгөөх маань хөнгөнд явдсан штэ эднэрт баригдахгүй хаал гэж томроод байна. Зэрэг орцсон. Хэрэггүй гэхийн завдггүй арын хашаа даваа зүгтаалаа. Би овоосон шорооны араас хараастай. Нэг худалгүй нөгөө хөнгөний нөхөр маань баригдаад л ирлээ. Тэрний араас нэг хоёроо баригдлаа. Би гэдэг хүн шорооныхаа ард айгаастай. Одоо миний паян элсэн гинэ. Цагдаагийн машины наагур 3 4 дугаар ангийн 10 гаруй хүүхэд алхаж байхаар нь гинт тэнэг санаа төрлөө. Тэгээд нөгөө хүүхдүүдийг дуудаад хүрээд ирэхээр нь ахын зүгээрээ ахыхаа ангийнхаа хүүхд юм шиг нуугаад аваад яваач гэж гуйлаа. За тийм ээ. 3 4 дугаар ангийн хүүхдүүдийн дундаас нэг нь энэ ах зүгээр юм байна. Хідүүлээ аваад явъя гэд нэг нь хэлсэн чинь бус тэдэнд ч зөвшөөрлөө. Тэгээд миний үйл хэрэг бүтлээ гэж бодоод хувцаа göмдөг болоод хүүхдүүдийн дунд ороод явж байтал машины тэндээс нэг цагдаа тэр өндөр наашрл гэлээ. Ой өндөрч гэх шиг. 3 4 ангийнхаа цог явж юм. Би тэр хэдий ангийн хүүхд гээд бат итгэлтэй жүжиг тавьж найз нь тэр ахта уулзаад ирье. Ичээч. Гэт гүүгээд ортой. Тэгтэл үлээ гэж байна. Би заа гэд үлээсэн чинь цагдаа ах инээснэ. Ахын дүүшээс үгээр нь юу ч хэлж чадлаггүй. За ахаа гээл ногоом цагдаагийн машинд суусан да. Одоо бодож байхад шорооныхаа ард сууж исэн бол баригдахгүй л эсэн штт. Тэр цагдаа дуудлага өгсөн нөхдүүд 3 4 дугаар ангийн манай ангийнхан байсан юм байлээ штт. Амьдралдаа анх ууж үзэж байгаа нь амар адал явдалтай гинэ. Энэ одоо хидгээр ангийнх юм байж. Энд чинь 10 төгссөн юм байна. Энэ одоо Суйс авдж штэ. Тэгэхээр наад чи 10 төгссөн. Тий 10 төгссөн. Тэнгүүд 3 4 дугаар ангийнхан тийм амар. Тийм ээ. Хичнээн намхан ч гэсэн тий.
Мангар өөртөө Тэгээ манаралтай л байна л да. Яаж ч тийш тий. Тий, манарцал байгаа. Өөрийгөө 3 4 дугаар анги хүмүүсээс ялгарахгүй гэж бодоод Харин тэгж бодож байна. Саагүй онон гэдэг залуу. За хоёулаа хамтран хэлэхэд танилцуулаад өргөжлүүлээ. Улаанбаатар хотод 11 цаг 26 минут бас нэвтрүүлгийн хамтран хэлэгчээр гэр бүлэрээ гоёмсог нүдээр гангарцгай нүрийн эмнэлгийн хэрэгслийн лицензтэй нүдний эмчилгээний аппарат хамтран ажиллаж байгаа. Хөөе тэр нүдний аппарат чи зүүлээ. Оо тэгсэн үү? За болж дээ. Тий. Ямар гоё юм бэ? Стого яагаад? Тий. Ямар ч юмсан ингээд би нөгөө нүд хатгаад өвдөд хооронд тэр нөгөө дүрдэг цай ингээд тавиад нүдээ амраадаг гэсэн. Оо тэрний чи хайчуд юу юм зүгээр. Стого гоё. Нэх гоё болоод ингээд нүд ингээд нэх гоё сэргээд ирж байгаа. Нүд өвдөд хахаар ингээд нүдээ дардаг байхгүй ингээд дарж байгаа давхаар нүд амардаг шүү дээ. Оо тэрэн шиг зүгээр янзын гоё. Нэх гоё ингээд янз бүрээр ингээд массажлж яснаа. Тэгээ хамгийн сүүлийнх нь тэр нэг юм халуун бигнүүр тавьсан эсгэн л хамгийн гоё. Надад бол тэр нь амар гоё таалагдсан. Би ихтэй эхлээд нөгөө нэг айга 5 минут тавьсан. Бас юу вэ гэж. Гац шиг. Йоо. За энэ нүд эмчилдэг ийм аппарат нь болохоор клиник судалгаа хийгдсэн. Английн нүдний эмгэг судлалын яг шинжилгээ ухааны сэтгүүл дээр ингээд судалгааных нь түүх нь хэвлэгдсэн байдаг юм байна. Америк, Англи, Европын чанарын хяналтын гэрчлэгээтэй. Тэгэхээр эн чинь солонгосын бүтээгдэхүүн юм уу? Тий, солонгосын бүтээгдэхүүн. Гэтэ одоо хараа ингэдэж шүү дээ ингээд бид нар ингээд минутанд ингээд хийдэж хэлээд ингээд тог нь маш ингээд над руу хараач чи нүдээ ингээд анивчжээдэг гинэ. Ер нь бол ингээд угаасаа ингэж анивчж явах ёстой гэж байна. Гэтэл ингээд утас юм уу ингээд дэлгэц ингээд ширтээд яг ингээд суучгаар энэ анивчлалт нь ингээд багасчдээ байна л да. Энэ муу гэж байна. Тэнгүүд нүд ингээд нөгөө ядраад байна шүү дээ тий. Ингэж анивчж явах ёстой. Тэгээд тэнгүүдээ ер нь бол ингээд нөгөө би чамд ярьсан шүү дээ. Нулимсны бүтэц тос ус давс гэдгээс ингээ бүтцгээгээ тий. Тэгээ энэ гурынх нь аль нэгнийх нь одоо ингээд одоо багасчих юм уу? Ялангуяа тэр тос багассан тохиолдолд нүд хураашах, аргах, ядрах, чилэх тий. Тэгээд одоо тэр тэг тусам л одоо ингээд нүдний нулимс их гараал идэм байна л да. Тэнгүүд нөгөө яах юм? Уул нь бол нулимснаас чинь энэ хэрэгцээг хангаж явах хэрэгтэй байтал нөгөө тос нь байхгүй байгаа даа шүү дээ тий. Тэгээд ингээд ер нь бол нүд их хурдан ингээд нөгөө хараа мууддаг. Тийм учраас нүдний аппаратаар тэгж нүдээ амрааж авах хэрэгтэй байлээ. Тэгэд энэ бүр ингээд нүдний тэр тусаагаар мусаагаараас ингээд харьцуулагдаад ингээд судалгаанд орсон байгаа шүү дээ. Ингээд олон улс хүлээлгдсэн аппарат хүлээн зөвшөөрөгдсөн аппарат байгаа шүү дээ тий. Тэгээд тийм учраас тэр тусаагаар мусаагаар хажууд хэд дахин илүү хөвчлөгөө үзүүлнэ энэ аппарат. Одоо нүдний массаж юм байна тий. Яг үнэ. Тэгэхээр гэр бүлэрээ чиргэлэх боломжтой эсвэл ингээд ажил дээрээ нэгийг аваад хамт олонныхоо дунд чиргэлэх боломжтой. Хүн болгонд нөгөө нэг удаагийн юм салфетик маск шиг юм байдаг учраас тэрийг хийгээл олон хүн зөв хэрэглэн гэсэн үг байхгүй юу? За энэ нүдний аппарат массажны эмчилгээний аппарат болохоор 1 жилийн баталгаа хугацаатай өгөх юм байна. Тэгээ засвар үйлчилгээтэй учраас тав санаа зовлтгүй. Тэ цагаан сарын баяраар нүрийн ай гэдэг энэ аппаратаар магадгүй аав ээжтэй ах эгчтэй өр хүүхдтэй гоё бэлэг болгож өгч болох юм байна. Яг үнэ. За тэгээ 95 тэгтэг 83 50 гэдэг дугаараас илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. 95 тэгтэг 83 50. За тэгээд эрүүл чанартай амьдрал гэж хичээд Facebook руу орох боломжтой. За яг нүдэрээ үзэж гараараа барья гэвэл улсын их дэлгүүрийн чан хурд J25 дэлгүүрийн биений давхарт нөгөө шоурум буюу танилцуулах байр байгаа тийм ээ. Тий, тэнд очиод нүдэндээ зүүж үзээд. Тий. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар гэр бүлэрээ эрүүл гоёмсог нүдээр гангарцгаая. Нүрийн эмнэлгийн хэрэгслийн лицензтэй нүдний эмчилгээний аппарат хамтран ажиллаж байна. Баярлалаа. За, саагүй онон гэдэг залуу. За, сайн байна уу? Анх удаа бичиж байна. Ингээд манай нэг хамт ажилладаг ахад тохиолдсон хөгжилтэй түүхийг ярьж өгье. Манай тэр ах их бүтлгүй хүн л дээ угаасаа. Элдв юмд орооцолчих. Эсвгүй бол өөрийгөө хорлно. За ахыг 5 гэд нэрлэлчих. Нэг өдөр манай ажлынхан будгийн ажилтаа 100 бүгд гадаа байж байсан юм. Би гэд хүн яах вэ? Энэ тэнүүгээр ялаа алж тэнж ирсэн чинь манай 5 ах маань довжин дээр суучихсан. Инээ гэж лээж ах юм. Тэгэхээр хажууд нь очиод суулаа. 5 ах маань ердөө зогсдгоо. Би гайхаад та ч одоо яагаад инээгээд байгаа юм бэл гэлээ. Тэгсэн инээгээ айдлах. Тэгэхээр н гайхаад нүүрлөө харсан чинь нүүрэнд нь бүр нэг чирхэг үс байдгүй. Хөмсөг байдгүй, сахал байдгүй, сормуус байдгүй. Яана. Ядж байгаа толгойных нь үсний урд талд борж байгаа шатчаач. За нүүр мөрүүл жамсран. Тэгээд таач яац юм бэ? Наад нүүр амаа гэдэл инээгээд. Тэгсэн яасан байх вэ гэхээр 5 ах маань 18 литрийн будгийн хоосон савны жижигхэн тагны нөхрөө цаас асаагаад хийсэн байгаа юм. Тэгэхээр тэр жижигхэн амсраар нь өөрөө харсан чинь
Нөгөө будгийн савн доторх нь дэлбэрээ нүрэ мүс байхгүй. Та тэгээ яагаад инээгээд байгаа юм гэсэн чинь би тэрэн рүү ер нь яах гэж харсан юм бол гэж бодоод л өөрийгөө шоолоод байна гэж хэлээ. Энэ хүн бол эр хүн хизээж том болдгүй нэг нотлогоо юм. Энэ түүх таалагдах юм бол ахын дахиад зөндөө хөгжилтэй түүх байгаа. Бичиж болноо баярлалаа гинэ. За бичээрэй. За манай Сара онжигд урж Унграас манай байнгын сонсогч. Сайн байцгаана уу бултаараа. Анх Унгарт ирчгээд майр жиндүү хүүтэн байсан. Цагаан сарч төглөө. Монгол зангаараа буузаа игээд цонхны нарийн давцсан дээр өргөн банц олж тавиад бэхлээд л буузаа өрөө тавилаа да. Хүүтэн болохоор нь хүлтэн гэж бодохгүй юу? Хэсэг байж байгаад хартал юу вэ өөдөш хүлдөөчгүй бүр нялцгнаад наалтчихсан. Тэгээд тэр нялцгансан буузаа давстаа усан чанаад гударч илээ. Гүр. Яа, Усан чанаас бууцч баяж ч шолгож байгаа. Европын хүүтэн манай хүүтэн хоёр ч өөр л дөө тий. Европ хүүтэл гэдэг юм л шүү дээ. Тэгээд бууз хөлдөөж дийлдгүүл юм байх та. Харин тийм л юм бэ. За, бямд орж цэдэнд орж гэдэг сонсогч. Найз хүүхэн ярьсан юм аа. Найз эмэгтэй нь өдрийн хоолндоо гэртээ ирэхэд нөхөр нь ажилласаа ирчихсэн усанд орж байж. Тэгэхээр нь ванны өрөө цоожгүй бахаар нь ороод хартал хөшгөн хаалттай нөхөр нь тусанд орж явах юм. За яаж зүгээр гараа явуулаад нөгөөдхийг нь гараараа бариад боожиг гэд эрхэлчээд галтаагаараа цай уухаар оров. Тэгсэн галт тогоод нөхөр сууж явах юм. Гайхаад хин усанд орж байгаа юм гэсэн чинь нөхөр аав ирсэн усанд орж байгаа гэв. Үүнээс хойш бүтэн жил хатминд очиагүй гэсэн шүү. Хатан боож гацсан хүн ямар сайн байх вэ? Харин үүнийг сонссон цагаас хойш би гэдэг хүн хүнтэй хошигнох болгондоо л тэгдэг болсон. Нэг удаа ажлынхан амралтанд явж амарваа. Амарч байгаа хүн яаж зүгээр ах вэ? Өрөө дамжаад нилээ мууж байтал хоолнд орох болов. Хоёр эмэгтэй дүүнэр маань хоолнд намайг сугадаад хоолны газар очиход үүдэн сахирал эмэгтэй нарийн бичиг зэрэг хүмүүс таарад сайхан амарцгааж байна уу гэхэд халамцуу би харж байснаа. Боожиг гэж тэнэгцэн байд юм. Хоёр дүү маань хэлэх үгүй болсон гэсэн. Юу ч тэр хүндээ дуртай юм те. Оюун гэрэл барнасан гэдэг хүн манай нөхөр 2 дахь төрөлтөн дээр цуг орноо л гэдээс яг дөрөггээ за ороороо гэж дуудуулсан чинь бараа сураггүй зүгтцсэн байсан шүү дээ. Тэгштэй. За манай Facebook хуудсанд ирсэн постууд шүү заяа. За. Сайн байна уу байнга радиогийн пэйж хуудас руу мессежээр. Яг үнэ. Сайн байна уу байнга сонсдог шүү. Архангай аймгийн зах дээр хуурай дүүтэйгээ эхнэртэйгээ гуруулаа явж байлаа. Гэтэл дүү залуу маань тариатын сар явж байна гэж хэлэхэд эхнэр нь учиргүй инээгээд байна. Би ч учрыг нь олоогүй ирнэ дагаж баах инээлээ. Хөдөөний бүсгүй буюу тариатын сар бидний зөрөн ирж мэдлээд явсны дараа би учрыг нь асуулаа. Өнөө бүсгүй маань багада тариатын 10 жилд хангаа сумаас ирж сурсан юм байж. Сургуулийн дотор байранд байдаг орой гарч би засаж яваад дээшээ сарлуураад хүүе тариатын сар хангаан сар хоёр адилхан юм аа. Их зүрхийн урд санаа алдсан гэдэг хөөргий тэр охин амар сум болгон өөрийн сартай нартай гэж бодсон юм болоо да. Тэр охин сонсож байгаа бол уучлаарай гэнэ. Тэгээд гой нэртэй болцсон те. Яа тариатын сар уу? Хүүе Дархан Улаанбаатар хоёрын сар адилхан юм биш үү яа. За дараагийнх нь. За миний нэрийг нууцлаад уншаад өгч болох уу? Ичээд байна гинэ. За. Би гэдэг хүн 20 хүрэхэд 2 сар дутуу байхтаа ээж болвоо. Хүмүүс хиттэд ээж болсон гэхлээр л 20 гिचгдэг хичээд. Уг нь бол 19 нас 10 сартаад ээж болсон юм. За энэ бол гол сэдв биш. Би гэдэг хүн залуухан ээж болохдоо жинхнээсээ эрийн бэлэг эрэхтний нэрийг буруу бодож явсан юм билэ. За төргөө. Төрөхтөө инээдтэй юм зөндөл болсон. Одоо удахад аав минь цонхоор яаж байна миний охин гэхээр нь коридороор мөлхөж байгаа би аав руугаа уурлаад, уйлаад, дуугаваа гिचээд л буцаад мөлхөцсөн. Зайлуул муу аав минь сандарсан л баг. За төрлөө. Имч шомбог гэж байна. Имч шомбог байна л гэлээ. Тэр өдөр хүртэл би эмхтэйг нь шомбог, эрэгтэйг нь бүлдэг гэж боддог байсан юм шиг шал тэнэг охин. Охинтой болчтой гэж бодоод л байсан чинь хүүхэд гизэн дээр авчираад өгөхөөр нь үнсээд миний охин энтэр гэл юм яриад нэр бодоол ээж охин хоёр их л гоё байсан юм. Тэгээд хэсэг хугацааны дараа өрөөндөө ороод хүүхдээ хууралсан чинь миний нүдэн дээр шууд л нөгөө бүлдэгч нь гараад ирсэн. Йоо миний зүрх пал гээл явцсан. Ямар сони юм бэ? Яалтчгүй шомбог гэсэндээ яхаараа бүлдэг байдаг үлээ гэж бодонгуудаа энэ яг солигдчлоо гэж бодоод харсан чинь нэрэл арай л шар хүүхэд байх шиг. Аав нэх хар бор юм чи нэрээ солигдсон байх магадaltaй гэж бодоод тэнд байсан совлогччийг зөөлхөн дуудаж байгаамаа. Ихчээ манай хүүхэд солигдчихсан юм шиг байна гэд сэмхэн хэлсэн чинь нөгөө совлогчч чинь амар чанга
Юу вэ? Юу яриад байгаа хүүхдвэ гэж сандарсан жижигтэй асуухаар. Гүй ээ хчээ төрөхөд юм чи яалтчгүй шомбог байна гэсэн. Тэгсэн сая ингээд хуурайлах гэж задлсан чинь биш вэ гэв. Тэгээ совлогч их сандраад хүүхэд задлснаа. Энэ тэгээ юу юм гэж байна? Би бүлдэг байна л гэсэн. Тэгсэн нөгөө өгч чинь тас инээгээд хүүе энд эрен бэлэг эрхтнэж бидггүй хүүхэд төрчихсөн байна гэд имлэгээр нэг намайг онихонд оруулж сенсацлчаад над дээр буцаж орж ирсэн ээ. Наадах чи шомбог заа юу миний хүү гिचээр гараа явчихсан. Эхлээд миний охин гээд амар хайрлжсан солигдсон хүний хүүгээд түр зүр хайрлага болчихсон байснаа учраа олцоход буцаал миний хүүгээд үнсэж өгсөн дөө гинэ. Тэрийгээ ч ялахгүй жиж хүүхдтэй болцсон байна. Бүр гайхчихлаа. Ямар амар ирэгвэ. Яагаад эмэгтэйг шомбог гэдэг юм бол? Мэдхгүй би бас анхудаа ийм нэр том юм сонсож байна. Тийм шомбог. Шомбог бүлдэг гэвэл хоёулаа л эрэгтэй хүүхдийг хэлмээр. Мэдхгүй би анхудаа шомбог гэдэг. Миний үгсийн санд ийм үг ерөөсөө байхгүй. Анхудаа сонсож ин амьдралтаа. За Улаанбаатар хотод 11 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран авилагчаар за Монголын хамгийн том зарын сайт Үнэгүй цэг юм байна. За манай мөөгийн байнгын хөрсөлөгч нь. Яа. Нэг зарагддаггүй машинтай. Тий. За, энэ ч араа Үнэгүй цэг юм чи одоо бүр гоё болж байгаа юм байна. За. Зар оруулаад 500-аас сая төгрөгийн бэлэн мөнгөний эзэн болох боломжтой гэж байна. Өө тийм үү? Тий, бүр зар оруулаад юмаа зарах гэж шүү. Өө за. Та өөрийн бараагаа олон хүнд сурчилж, зарж мөнгөтэй болоод нэмээд азтан болох боломжтой. Нийтдээ 7 азтантай гинэ. За 6 азтан, 7 хоногт 2 азтан, тос бүр 500 сая төгрөг. Үнэгүй дээр зар тавиад. За нэг супер азтан хамгийн их зар оруулсан нэг хэрэглэгч сая төгрөг гинэ. Өө за. Тий, за би ч хамгийн их зар оруулсан шудлаа. Зараад олон хүнд харуулсан. За гэхдээ ер нь хүмүүс голцоо нөгөө нэг яг хэрэгцээлдээ нөгөө үйл хөдлөх автомашин арилын зараар нь маш сайн мэддэм байна. Ер нь бол. Тэгэхээр одоо бас нөгөө нэг цагаан сард өгч байгаа юм чинь тий дээл үндэсний хувьд хөөрөг дайлан гар урлал гарын бэлэг ууц өвчүүл чанах гээд бас маш олон бараа үйлчлэгээ байж байгаа тий. За надаа дээл хэрэгтэй яаргаад. За тэгэхээр өөрөө бас та эрхэлдэг үйлчлэгээ зардаг бүтээгдэхүүнээ зарлан сурталчилгын оруулах боломжтой тий. Хамгийн гол нь үнэгүй. Гэхдээ бас энэ дотор чинь VIP гэж байдаг гэсэн мэт тий. Одоо үгүй хэрвээ та ингээд олон зарын дунд үнэгүй хийвэл таны зар одоо юу гэдэг харагдах жоох олон зарын дунд. Яг үнэн. Тийм тий. Тэр олон үнэгүй зарын дундаас та илүү хурдан зарыг гэвэл яарад байвал мөнгө төлөөд зараа олон харагдуулж болно. Тийм үү тий. Онцгой VIP гэд 2 янз байгаа. Манайч ёстой нэрээ нөгөө байр майр түрээс мүрээс инээ тэр эмэрэгээ ёстой энэ үнэгүй цэг эмэнэрс л би дандаа олдож ирсэн шүү. Гэхдээ ер нь бүгд л үнэгүй цэг эмэгээл орд юм доо. Тий. Тэгээ эн чинь ингээд нөгөө юугаа зараа ингээд бүртгүүлчтэй. Над дээр энэнтэй холбоотой шин зар ирвэл мэдэгдэл ирээрээ гэд. Тэгээ таны сонирхож ирсэн шин зар орж ирлээ гэл. Оо за. За ингээд нэвтрүүлгийн хамтран авилагчаар Монголын хамгийн том зарын сайт Үнэгүй цэг юм хамтран авиалж байна. Баярлалаа. За дараагийнх нь нэг шүн ам цангаас иржглээ. Ус ууй гэж бодоод галтоогоороо ортол нэг үл мэдэгдэх ихч сууж яв. Эхэндээч нэг их бодохгүй ихчээгээ сууж байна гэж бодоод орондоо орж хөвтгөр явла. Хэсэг нойр уулжаад фэйсбүүкээр стори үзэж байтла манай ээжийн стори. Гинт гэрийнхнийгээ хөдөө явсныг санаад галт огонд хэн байсныг бодохдоо зэрэг хамаг хөл сууд эхэллээ. Дотроо айсан ч гэлээ галт огооны өрөөнд хэн байгааг мэдгээр алхлаа да. Очоод нөгөө эмэгтэйг араас нь пит хийдэл зохиод авлаа. Гэхдээ би ихчтэйгээ үлдснээ марчихсан байсан байлээ. Пит хийдэл зогсныг хорыг амсаж гадаа хонсон түгтэй хүнтэй гинэ. Йоо. За энэ хөгжилтэй түүхүүд болохоор манай радиогийн MJL радио, Дэлхийн монголчууд радио гэсэн пэйж байгаа. Энэ пэйжийн нөгөө чат руу нэрсэн, мессежээр ирсэн. Тэгэхээр нөгөө хин гэдэг сонсогчийн нэрийг хэлэхгүй байгаа. За өглөө ээж нүр гараа угааж байгаад энэ одоо юу вэ гэсэн чинь барааны савнд миний урд талын 2 шүдний ором орчихсон байж лээ. Тэгтэл миний шүнжин идээд байсан аар бол маань барааны савн байж лээ. Түүнээс хойш ээж надаас аар бол нуухай байсан да гэсэн байна. За тенсний бөмбөг. За энэ бол харин ёстой надад хувь чадар ирсэн чат юу шүү. За бацаан байлаа, баг байлаа. Баг ангийн усан жур байлаа. Биеийн тамирын зааланд том ангийн ах нар ширээний теннис тоглоод янзын гоё харагдаж хорхоо хөдөлгөөд болдгоо. Тэгээд нэг зүс таныхаас жаахан тоглоот хийгээд гуйтал үгийн солиогүй мангасдва. Гайхшаа бараад яаж тоглох вэ гэсэн шүүийн бодоол зогсож итэл ах нарын алдсан бөмбөг өнхөрсөөр өмнө минь ирэв. Миний толгойд юу ч бодогдлоо нөгөө бөмбөгийг шүүрч авангуудаа анги руугаа хараалгаж яваад заалны хаалга хүрлгүй баригдав. Тэгэхээр н бөмбөгийг шууд ам руугаа хийчихв.
Тэгээд гадаадын тагнуур шиг с ิจ гтэй царайтай ахаар амбаар дуулаад бөмбөгөө гаргаж өгөх гэтэл амнаас гардггүй тууж ичиж бүр янз бүрээр үзээд огт гарч өгдөг. Ангийн багш хичээлийн хэрэглэх захирал бүгд оролдоод гаргаж чадсан. Тэгээд хичээлийн хэрэглэгчтэй хөтлөцөж ойролцоо байсан хуучин гэмтэл орж нэг эмч ихчээр гаргуулад буцах замдаа хичээлийн хэрэглэгч ихчээр загнуулж тэнийг мангараараа баахан дуудуулсаар сургууль дээр ирж билээ. Хичээлээр үлгэж ихч гинэ. За, хувийн хэрэг. За, энэ бас надад чатаар ирсэн. За. Би багш хүнэлдээ хүүхдүүдийн хөгжилтэй явдал өдөр бүр тохиолддог. Энэ удаа 9-р ангийн хүүхдээ хүүрнсэн яриагаа хүргэе гинэ. За. Нэг хүү үг цөөдөө ирнэ. Найз охинтой ангидаа их л дөгхүү. Хичээл дарах төгсөн үе ангийнхаа хүүхдүүдийн хувийн эргийг менежерээс авсан ганцдаг тодорхойлж бичих санаатай. Би даалт өгөө суутал нөгөө энэ гэдэг хүү юм байна. За. Энэ хүү юмаа хийлгүү над руу хараад суугаад байна. Тэгэхээр нь хувийн эрэгт юу бичдгийг мэдхүү гэлээ. Үгүйг нь. Тэгэхээр нь чамтай холбоотой тухайн жилийн бүх зүйлийг бичдэг. Бүр хинтээ үерхсэн тухай хүртэл бичдэг гэтэл сандарч байгаа олтоо улааж байна. Баг зэрэг ээр нь ядаж ахад ээрж ирээд бүгдийг үүлгэн. Бүгдийг үүлгэн. Тийм ээ л гэлээ. Чи өөр охинтой өмнө нь үерхсэн юм уу гэтэл 4-5 охин биелгэн. Яагаад тэрийг бэрдэг юм бэ гэж асууж байна. Тухайн жилд гарсан бие бэлдар сэтгэл зүйн өөрчлөлттэй холбоотой бичдэг гэж орхилоо. Ихээр шаналж санаа зовж байна аа хөөрхий. Тэгэхээр нь одоо миний хүү төгслөө найз охиноо сольж болохгүй шүү гэтэл жаахан бодлогошорч яснаа. Өөдөөс ижил нэртэй охин болох юм байна гэдэг байгаа. Бас хүүхдүүдээ гэж баярлаа гинэ. Йоо, бүр 4-5 юу? За. Энэ бүхэн надад фобиа болж үлдээгүй. Харин фобиа болж үлдээгүй нь одоо ч гайхдаг. Би энэ бас соц үеийн төгсгөл үеийн тарихгүй, хинэггүй, хүрсэн юм бүхэн нь эвдэрдэг нэг тийм янзын баг юм л да. Тэр жил өдрийн цэцэрлэгт явдаг байв л да. Ер нь цэцэрлэгээр хүмүүцсэн нөхөр. Хар бага энэ л бохимдуу, ууртай, үг сөрвөл шууд иг маггүй зодох гэж дайрдаг зантай байлаа. 3-4 настай хүүхэд дэндүү сахилахгүй байна гэж цэцэрлэгээс хөөгдөн гэхэр ч та юу ч хэвдэ. Ямар амар юм те. 5 настайдаа 7 хоногийн цэцэрлэгт орвоо. Йоо, ёстой гунгийн даалаа. Өдөр унтах дургүй хүнийг унт тоглож байгаа л тоглоомоо булаацалтахаар үргэлж миний буруу болж байнга багштаа зодуулна. Тэр багш амар зодно. Нөгөө вафлын алчуурыг ямар бид. Вафлын алчуурыг норгож байгаад л хаа хамаагүй ороолгоно. Нөгөө ийм нэг юм хэрээстэй ийм дөрүлжин нүхтэй нэг цагаан алчуур байдаг гэсэн штэ. Аха. Миний хоёр ах аавын ч намайг тэгж яргалж зоддггүй байв шүү дээ. Цэцэрлэг тааяа кино үзүүлнэ. Тэр үед ямар ч кино үзсэн бүүмэд нэг өдөр үдээс хойш нар хэвих үеэр цэцэрлэгээс оргож болох бүх боломж бүрдсэн игзэгэн таарсан өдөр байж лээ. Үүдний жижигүр эцгүү хаалх нээлттэй. Гадаа дулаах нар эсэг янзын өдөр байсан. Цэцэрлэг маань хийднийг хажууханд байсан л да. Тэгээд гитэж мяраж цонхны доогуур тонгоож бөхөлдсөөр цэцэрлэгийн хашааны хаалгаар жирийж гараад хүүхдийн хувцсны үйлдвэрлэлөө ээж рүүгээ орё гэж бодож хэсэг хар зогсож байгаад айгуул буцаад оруулаад өгчихнэ гэд шууд хүнсний нэг автобусны буудлын дээр орж Чингэлтэй 18 гэсэн автобус хүлээж утсангүй суугаад гэртээ харьчих бөө. Жохон гэлтгүй өдөр бүр явдаг замаа тогтоочихсон. Зам гарахтаа машин харахаач мэднэ. Угаасаа нэг олонч машин байсан биш. Хаал нэг явдаг 24 байсан байх та одоо бодохно. Тэгээд л гэртээ ортол ах, эгч, аав, эмээ гэд хашааны хэд маань нүдэн ороо дээрээ гарчихсан. Би наанан дэдгуур амтын гавья байгуулсан. Яаж ч гээд байгаа юм бүүмэд бие тоож байгаа ч юм алга. Хэлэгч үггүй болоод хүрээд ирлээ л гэсэн баг. Яаж ирвэл гэж байна. 18 гэсэн автобусандаа суугаад хуучин эц дээрээ буугаад алхаад ирлээ гэлээ. Нөгөө хэд бүр шок. Яадаг үлээ нөгөө цэцэрлэгийн багш нь хүүхэд алдснаа мэдж байгаа болов. Яадаг бол гэдэл. Тэр дараа хоёр ах маань намайг хоёр талаас хөтлөөд буцааж өгөх замаараа хүнсний нэгдүгээр дэлгүүрээс 500 г хараацаатай чихэр авч өгөөд манай энэ ёстой алдаг гар юмаа дахиж ингэж болохгүй шүүгээд цэцэрлэг рүү оруултал багшийн сүмсэн зайлцсан. Царай нүдэн том. За эн чи яадаг хүүхдээ хүний хүүхд алга бол хийж баларх шахлаа гэд гуд татан ангид оруулаад нөгөөх вайфлын алчуураа норгож ирээд дахин хүнд ялтай зодож байгаачлан зодож би уйлаад орондоо орж унтсан чихтэй өглөө сэрж түүнээс хойш дахин оргоогүй. Харин хөөхөн охин харж надад бас талтай болов гэж хоргоосоор цэцэрлэгээ дүүргэж үлээ. Хөгтөөч гэлээ хөгжилтэй байх болов гэж бичлээ. Унсан та бүхэнд гялайлаа. Ямар айхтар юм бэ тий. Одоогийн цэцэрлэгийн багш нар хүүхд зодно гэж гурилддаг шүү. Гэхдээ яавч хүний хүүхдэд гар хүрж болохгүй штэ. Муухай штэ дэрчир гэж байна. Үгүй хит нэгээс ингэж юу чиглэлтөр явчихж байгаа юм уу? Тийм байна. Тэгвэл энийг баг 5 автаа байсан бохоо.
Тийм л Энэ баг бэлтгэл ангиусан баг. Тийм баг. Тийм л 3 4-тэй хүүхдүүд санахгүй шүү дээ. Угаасаа тэрийгээс бас санахгүй шүү. Одоо энийг ингэж санаж өчөхгүй шүү. Би 1-р ангид байхдаа бас юу яагаад нөгөө аав нөгөө сургуулийн захирал хийсэн. Тэгээ бид тээр ингээд хамт сургуулаас ингээд гараа явж байсан чинь нэг хүнтэй тааралдаад сургуулийн ашигтар ингээл амар удаа юм яриадсан байхгүй юу. Тэнгүүд нэмээ ингээл эхлээл ингээд гүйж мүж ингээл явж байгаад ингээд ирээ цараал аавыг болоог авах ингээд цаашлсаар байгаа. Тэгээ гинт нэг юм адын бодол төрөөд гэртээ ингээд ганцаараа харчвал би ингээд амар мундаг хүн болох гээд штэ тий. Тэгээд манайх чинь ихэд 9-р сургуулиас хуучин ороод ирэхэд 3 зам гардаг байхгүй юу. Тэгээ 3 зам гараад гэртээ харьцээ. Гэсч байх хүч аавц таалуулсан. Намаад юм мэдээж тэрүүр ингээ хайгаа бөө юм болж байгаа штэ тий. Тэгсэн чинь нөгөөдг нь гэртээ ирсэн ингээ баатарлаг. Юу тэгээ би юу баатарлаг. Йоо. За, сайн байна уу? Нэг хүнээс сонсож байсан зүйлээ бичиж гэж бодлоо. Хэдэн залуучууд ууж байсан чинь нэг найз нь тасраад унчих гинэ. Тасарч унсан найзаагаа чадах санаатаа нөгөө хэдэн найзууд нь идэж байсан махныхаа хавирганы ясыг бүкс рүү нийчиж. Тэгээ өглөө босоод нөгөө залуу чимээгүй 0 руу ороод удаж гарч ирэхээр нөгөө хэдэн асууж л тий. За яасан ямар их удаа гэцгээж манер дуугаа сууж байснаа. Одоо найз нь арх уухгүй. Сайн 0 бийдсэн чинь хавиргаараа хүндрэлээ. Санаа алдаад байна гин. Нөгөөдөл чинь инээдэ барьж ядаад тгий аав гэсэн чинь манер яах тавирахгүй болтоонош буцаагаад хийчихлээ. Яа, энэ ихтэй нилээ явсан онгоолтой тий. Тийм ба. Энэ зүгээр хэтрүүлэг л дээ. Бас бууц хийдэг штэ тий. За, сайн байна уу? Би бяцхан сонсогч байна. Намайг 5 настай байхад тохиолдсон юм. Би салхин цэцэгдээд ээж минь намайг сахилаа. Хүмүүс ч намайг эргэсээр нэгэн ч сүү авчирсангүй. Би их сүүн дуртай байсан юм а. Тэгээд би аавд сүү захиал, аав сүү авчирсан чинь хаачаар задалдаг сүү байж таарад ээж шүдэрээ задалсан чинь ээж шүд суг. Тэгээд ээж бантсан та аав дууруулж илээ гинэ. Энэ айгүй хөөрхөө надаа бас чатар ирсэн. Тэгээд уул нь насан жоохон байгаад сүүлд нэг ч үг үсгээ алдаагүй битсэн байсан шүү. Өөрөө битсэн бол чи үнэхээр супер шүү. За, зул гэдэг сонсогч. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндэ. Дээрийн хиймэл өгзөг хүүг сонсоод нөхөртөөгөө танилцсан төг санаанд орлоо гинэ. За, би энэ 2014 онд Солонгос улсаас ирээд 12 сард нь залуучуудын шинэ жилд орохоор боллоо. Шинэ жил энтерт ороогүй 10 жил болсон би чихтэй хийх бэлдээл улаан өнгийн бариу палаж худалдаж аваад өмсдөл хүүх авахгүй хавтгаа. Өгзөг авахгүй хавтгаа. Турхаач ярьдаг гэд. За тэгээ гой сайхан шинэ жилд чиг санаатай өгзөгтөө төрсийг наадаг хөх аваад хийж эхлэв. Дээрээс нь залгаж боодог уртгаар ус зүүчлээ. Би энэ мөрнөөс жаахан давсан ус бас тэгш тайрсан өтгөн чолготой байсан. За тэгээд улаан бариу палаж хиймэл хөөх өгзөг уртаа хулих үстэй өндөөр хүүхэн болж илээ. Яа, тасархаа. Шинэ жил дээр эмэгтэйчүүд дундаас би энэ гоц өндөр, уг өндөр маань 170 см, дээрээс нь 14 см өндөр өсгөөдөө шийлээд 189 см өндөр өгөн. Бас эвгүүлдэ ганцаараа бүгдийн дээрээс нь харах. Гэтэл эрчүүд дундаас бас нэг гоц өндөр 192 см джентльмен залуу ганц л байла. За тэгэл бид хоёр угаасаа бусдаасаа өндөр болохоор тал газар бие биенээ харж аа. Зүгээр хүмүүсийн дээрээс ингээд харчихлаа. Харж байгаа мэтэл шууд харц тулаад байлаа. Тэр өдөр танилцаад цаашдаа болцохоор боллоо. Анхны болзоондоо би яг өөрийнхөөрөө давхиад очив юм. Залуу маань найзуудтайгаа хүлээж байлаа. Би энэ өөрийн ориг үсээ задгаа тавиад бөөнөхөн дэргүүр хар өвгтэй. Тэгээд дээрээс нь бойтог өмсөд явлаа. Нөгөө хэд маань намайг хараа шок. Чи чинь шинэ жилээр байсан хүмүүн үү? Гэтэл дээрээс доош доороос дээш амар харцгаагаад инээлдэд ээж юу. Тэгээ бид хоёр нь одоо хүн хоёрын аав ээж болсон байгаа. Тэр өдөр надад амар хөлөгтөөлж илээгээд одоо бол ярьдаг аргагүй шүү. Гой хүүх өгзөгтэй, урт гар үстэй, өндөр сүдээ танилцлаа гэж бодсон чи яасан баг. Хөлөгтөөлсөн байдаг нэ. Яа. Тэгэл ямар ч сүлэгтэй ч болтгоо тэгэл аваас утсан шүү дээ. Йоо. За энэ үрээд 2024 оны 1-р сарын 17-ны 5 гарагийн үдээ ачаар нэвтрүүлэг радион 3 дугаар студиэс үрчитлээ мишээ их сүрэтээр шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Монголын хамгийн том зарын сайт Үнгүү цэгмэн за мөн гэр бүлэрээ эрүүл гоёмсог нүдээр гангарцгай нүрийн ай эмнэлгийн хэрэгслийн лицензтэй нүдний эмчилгээний аппарат хамтран ажиллаа баярлаа. Баярлалаа мөгий. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нүри Ай гэр бүлэрээ эрүүл гоёмсог нүдэрээ гангарцгаая.
Нурия лицензтэй нүдний эмчилгээний аппарат. Мэдээлэл авах утас 95 тэгтэг 83 50. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Монголын хамгийн том зарын сайт Үнэгүй Цэгэмен. Үдийн хачир нэвтрүүлэг Дэлхийн монголчуудын эмжэл радио 88.3